Лог 21-р бүлэг. Есүс дээшин харж Эрдэнсийн санд бэлэг өргөж буй баячуудыг харав. Мөн хоёр зис зоос өргөж буй нэгэн ядуу бэлэвсэн эмэгтэйг тэр харав. Тэр Бэ та нарт үннээр хэлье. Энэ ядуу бэлэвсэн эмэгтэй бүхнээс илүү өглөө. Учир нь тэд бүгд илүүдлээсээ өргөлд хийсэн атал. Харин энэ эмэгтэй ядуу хэрнэ. Амин зуулгандаа хэрэгтэй байсан бүхнээ өглөө. Ингээ. Зарим хүмүүс сүмийн тухай тэр нь гоёмсог чулуунуудаар болон өргөлийн зүйлсээр чимэглэгдсэнийг ярьж байхад нь Есүс. Та нарын харж байгаа энэ бүхний чинь ховд гэвэл нэгч чулуу нөгөө чулуун дээр давхарлагдаж үлдэхгүй. Бүгд нурах тийм өдрүүд ирэх болно. Гэв. Тэд түүнээс Багшаа, энэ нь хизээ болох вэ? Эдгээр нь болох үед ямар шинж тэмдэг байх бол? Гэж асууцгаа. Тэр Төрөлдөхгүй тулд болгоомжтой бай. Яагаад гэвэл миний нэрээр олон хүн ирэх бөгөөд тэд би бол тэр байна. Цаг ойрхон байна гэх бол тэдний араас бүү яв. Та нар дайнд ажин төгшүүрийн тухай сонсвол бүү айх тун. Учир нь эхлээд энэ бүхэн болох ёстой юм. Харин төгсгөл нь хараахан биш юм. Ингээ. Тэгээд тэр цааш нь тэдэнд үндэстэн үндэснийхэн эсрэг хаанчлал хаанчлалынхаа эсрэг босох бөгөөд хүчтэй газар хөдлөлтүүд болно. Олон газар гай гамшиг болон өсөглөн болж тэнгэрээс аимшиг болон үлэмж тэмдгүүд үүсгэдэг. Харин энэ бүдээс өмнө миний нэрнээс болж тэд та нарыг барьж хавчиж синагогт тушааж шоронд хорно. Мөн та нарыг захирагчид болон хаадын өмнө авчирна. Энэ нь та нарын гэрчлэх боломж болно. Өөрийгөө хамгаалах гэж урдаас бэлдэхгүй тулд санаагаа төвшөдг. Учир нь та нарыг эсэргүүцэгчдээс нэгэн ч эсэргүүцэж хориглож чадхааргүй үг болоод мэрэгэн ухааныг би та нарт өгөх болно. Харин та нарыг эцэг их, ах дүүс, садан төрөл, анд нөхөд ч нь хүртэл бариулна. Тэд заримыг ч нь ална. Миний нэрнээс болж бүгд та нарыг үргэн ядах болно гэсэн хэдий ч та нарын толгойнх ширхэг ус чинь устдахгүй. Та нар өөрсдийн төвчээрээр амиа олж авна. Харин Иерусалим дайчдад бүслэгдхийг та нар харахтаа энэ хотын эзвүрх нь ойрхон буйг мэдэх болно. Тэгэхэд Юудэд байгаа хүмүүс уулс руу зухдаг. Хотод байгаа хүмүүс тэндээс гараг. Хөдөө байгаа хүмүүс хот руу бүү орог. Юу гэвэл бичигдсэн бүх зүйлс бэлэгдэхийн тулд энэ нь өшөө авалтын өдрүүд байх юм. Тэр өдрүүдэд жирэмсэн эмэгтэйчүүд болон хөхүүд хүүхдтэй эмэгтэйчүүд золгүй. Учир нь газар дээр үлэмжийн гамшиг болох бөгөөд энэ ард түмний дээр уур хилэн байх болно.
Элдний ирээр тэд унгаагдаж бүх үндэстнүүд рүү цөлөгдөн. Хари үндэстний цаг гүйцэх хүртэл Иерусалим хари үндэстнүүдийн хөлдор талхалагдах болно. Нар, сар, одод дээр тэмдэг бий болж тэнгисийн болон давлгааны хүрхрэх шуугаанаас үүдэж газар дээрх үндэстнүүдийн дунд айдас төрнө. Тэнгэрийн хүчнүүд сэгсрэгдснээс болж дэлхийд ирж буй зүйлсийг тэд санаж айснаасаа ухаан алдна. Дараа нь тэд хүч болон агуу сүр жавхлантайгаар үүлэн дээр заларан ирэх хүний хүүг харна. Харин эдгээр нь бийлж эхлэх үед цех зогсож тэргүүнээ өрг. Учир нь таа нарын золилд ойртож байна. Ингээ. Тэгээд тэр тэдэнд ийм нэгэн сургаалт зүрлэл айлдав. Инжири мод болон бүх моддыг хар. Та нар тэдгээрийн нахиалхыг хараад зун ойрхон байгааг мэддэг. Түүнчлэн та нар ч гэсэн эдгээр зүйлс болохыг хараад бурхны хаанчлал ойрхон байгааг мэддэг бай. Үннээр би та нарт хэлье. Бүх зүйл бэлэгдтэл энэ үеийнхэн өнгөрн отохгүй. Тэнгэр газар өнгөрн одовч миний үгс өнгөрөхгүй. Та нарын зүрх сэтгэл хэт идэж уух явдал согтуурал болон амьдралын санаа зовлоор дарамтлагдахгүй тулд болгоомжлох түн. Тэрхүү өдөр та нар дээр хавх буух мэт гэнэт ирнэ. Энэ нь газрын бүх гадаргаар нутаглахстын дээр ирэх болно. Харин хүний хүүгийн өмнө зогсох мөн болох гэж буй энэ бүхнээс зайлсхийх хүч чадалтай байхын тулд залбирч ямагт сэргэг байх тун. Гэв. Есүс өдржин сүмд сургаалаан айлдаж харин шөнөн гарч явн чидүн химих ууланд шөнийг өнгөрөөдөг байв. Сүм рүү ирж түүнийг сонсохоор бүх хүмүүс өглөө эртлэн босдог байлаа.